Сквишинүүдэд танилцуулъя. Бичлэгийнхээ төгсгөлд яг манай дэлгүүр дээр өмнө нь зарагдаж байсан шинээр update хийгдсэн сквишинүүдийг үзүүлэх байгаа шүү. За, ингээд энэ Disney-гийн талх маань байгаа. Талх гэж энэ кекс яг кекстэй ижилхэн ийм айгүй гоё зөөлхөн гадаргуун ч гэсэн бүр яг ийм жинхэнэ юм шиг. Үнэр нь болохоор яг тийм гоё зөөлхөн талхны үнэртэй. Энэ маань айгүй том хэмжээтэй, ер нь том панда бан шиг хэмжээтэй ийм squishy байгаа. Энэ цагаан нь илүү зөөлхөн юм байна. Бороо нь яг ийм шоколадтай кекс шиг үнэртэй байгаа. Тэгээд бусдыгаа бодвол арай юу юм бэ? Денс юм байна. За, мэдээж Disney цөм цөм байгаа. Цөм цөм маань болохоор энэ нэг ийм 6 загвартайгаа ирсэн байгаа. Үнэ болон бусад мэдээллийг манай page хуудас руу орж үзээрэй. Би тайлбар хэсэгт page хуудасныхаа мэдээллийг оруулаад өгнө шүү. Цөм цөм маань ийм 6 загвартай байгаа. Beige, Winnie Pooh. Энэ маань бүгдээрээ доороо нөгөө лицензийнхаа бичигтэй маш хөөрхөн загвартай юутай. Бас айгүй гоё. Гадаргуу нь айгүй гоё. Ийм Дональд байгаа. Mickey Mouse. Саяных Minnie Mouse шүү. Энэ Mickey Mouse. Энэ Daisy. За, ийм загвартай Disney squishy байгаа. Нэмэлтээр гэх юм бол энэ 38 цагаан бор байсан байгаа. Эднэр маань айгүй гоё зөөлхөн. Мэдээж дараа нь Sonic лиценз байгаа. Тэгээ миний нэмэлт бол би дараагийн ясны миний бичлэгийг оруулаад байгаа. Ягаан, бор, ногоон гэдэг гурван өнгөтэй байгаа. Тэгээд таван загвар, таван. Тэгээд ийм дахиад ийм хавтгай юм төссөн болж ирсэн байгаа юм шар. Эд нар айгүй гоё зөөлхөн, дотор айгүй гоё зөөлхөн юм билээ. Цагаан, ногоон, тэгээ айгүй том хэмжээтэй, энэ панда банаас том хэмжээтэй. Ийм ногоон гэх. За, ийм байгаа. Тэгээд байж байгаарай, байж байгаарай. За, ийм банана байгаа. Өөр дахиад шар өнгөтэй байгаа. А слаймын хэрэгсэл маань бас нээрээ энд ирсэн юм спонжууд. Энэ булан дээр би үнэ бичээ явуулсан байгаа шүү за. Спонжууд ягаан болон цагаан. Би яг тийм энэ ягаан болон цагаанаар ийм слайм хийсэн байгаа. Яг ийм 10 ширхэгтэй цаас. 10 ширхэгтэй цаас. Ta-да! Цөм цөм гэх ийм том хэмжээтэй куб маань ирсэн байгаа. Galaxy болон ийм цэнхэр өнгөтэй. Энэ хоёр ёстой лаг гоё squishy байгаа шээ. Аймар зөөлхөн. Арай бараг зүгээр ингээ хүрхтэл юм. Дэн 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 дэн. За, ингээд ийм пүп маань ирсэн байгаа. За, тэгээд хамгийн сүүлд нь би ийм цөм цөмээс задалсан байхгүй юу? Ийм слоу.. За, ингээд бичлэгийг маань үзсэнд баярлалаа. Бичлэг маань таалагдах юм бол лайк болон sub дараарай. Мөн шинэ ирсэн сквишнүүдийнхээ бичлэгийг төрөлжүүлээд хувааж оруулсан байгаа шүү. Бичлэгүүдийг маань үзээд тэгээд тэндээс сонголтоо хийгээд эсвэл манай пэйж хуудас руу ороод тайлбар хэсэгт оруулсан байгаа манай пэйж хуудасны хаяг руу ороод мэдээлэл авах боломжтой байгаа шүү. Манай хаяг нэгдүгээрт Улаан хоронгийн 53 дугаар сургуулийн яг урд талаас нь харсан цэнхэр цагаан 12 давхар байр. Хоёрдугаар салбар маань болохоор Нарны хорооллын 5 дугаар байранд байрлах Kids Shop гээд хүүхдийн дэлгүүрийн дотор манай slime squishy-нүүд байгаа. Дан ганцаараа slime гэх юм бол Dodo Toys гээд Max Mall-ын 5 давхарт байдаг тоглоомын дэлгүүрт манай slime-нууд зарагдаж байгаа шүү. Ингээд бичлэгийг маань үзсэнд баярлалаа. Баяртай.